Унаж бүү архин. Чи тоорондноосоо бариад дээ. За, чигээрээ. Чи өөрөө чи. Өөрөө чи аа зүү. Чигээ яв, жийхгүй бол юугаа олохгүй шүү дээ. Жигээ жигээ. Чи чи чи. Яваарай. Сураагүй. Аа. Чи чи. За чи. Чи гэдэг. Чи оо чи чи. Үгүй чи. Oh my god. Юу ингэж тийш юм бэ? Харин тийм ээ, наадах чинь А чи. Яа, дуун цанаал сураал тэгэл нэмэх 30 IQ гэдэг юм шиг шүү дээ. Бэлээ. За чиг яв. Тэгшхэн барь. Үүрүүлээ тэгшхэн барь брат броски. За яваарай. А чигээр анда. За чи. Чи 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 чи. Сая болоод шүү дээ. За өрүүлээ гоё тэгшхэн бариад сандарч болохгүй. А чигээр чи чигээр чи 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 чи. Чи. Оо. Йо ёо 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 ёо. ёо ёо ёо. Өө машин шаач наа чи. Нийгмийн даад. Гоё байна андаа наашгаа өрөөд ир. Аа чи гэдэг. Аа болж штэ яг яг яг. Гоё байгаа штэ одоо урагшаагаар та. А урагшаагаар. Өө үхлээ. Here, man. There must be 1,000 people out here. Yo, I'm going to the front. Excuse me. Hey, hey. Бүлэвчгсэн дотно гэрийн бүрэн дотор шөнийн хотын урт аялал дуусгажээ. Бүдэг бадаг болсон зүйлийг санахыг бодоход би шөнийн хотын гэрэл нүдэд маань сурчээ. Чанар сайхан амраарай шөнийн хотоо. Чамаас олоогүй зүйлүүдийг хай би өдрийн хотоо. Тавтай нойрсоорой сайхан амраарай шөнийн хотоо. Чамаас олоогүй зүйлүүдийг хай би өдрийн хотоо. Тэмцэлмээ явчих чинээ насан өдөр өнөө өдөр хотод ирэх нэ. Салхинд бус хүлхүүд өлгөөнд модод найгаж бас түүний аясаар олон шувууд жирэгнэ. Аз жаргалаар дүүрэн хотор цүнхээ бүрээ цэцгэн дээр суусан хүмүүст бүгдийг нь түгээн. Сэхэтэн борчууд баян ядуу хинж байсан аз жаргалаас хуваалцсан бүх хүмүүстэй. Эй. Миний нислэл хот өчигдрийн бороонд нороод өнөөдөр өнгөрчээ өнгөрч байна. Бас нэг сайхан өдөр мэн нар жаргатал бүгдээрээ хөгжөлдөж өнгөрч одох нарыг чамтай цуг харъя. Булаан тэнгэр ягаан үлснүүд булаах юм. Бага зэрэг салхитай гэхдээ дулаахан зөвхөн чамтай хамтдаа би цуг байхад yeah. Oh my God, look at that guy with the green hair. Бүлэвчгсэн дотно гэрийн бүрэн дотор өдрийн хотын урт аяллыг дуусгалаа. Бүдэг бадагын мэдрэмжээ би дэвтэр дээр нар буцах үед царай чинь буулгалаа. Тавтай нойрсоорой сайхан амраарай өдрийн хотоо. Чамаас олоогүй зүйлүүдийг хай би шөнийн хотоо. Тавтай нойрсоорой сайхан амраарай өдрийн хотоо. Чамаас олоогүй зүйлүүдийг хай би шөнийн хотоо. Yeah. Тэнгэрт байшингуудын гэрэл анивчаа. Хотод одоо түүхийг би сансраас харавчлаа. Хот руу би газардан тэнгэр дээрээс Хэлцээ. Цаг шүүн дундаас хойно үл хүүрэн миний нойр гудамж тойроо чихэнд аялгуудаа сонсогдоод байгаа тэр хөгжим рүү сэтгэл минь хөгжилдөхөөр би минь тэнд бүжиглэхээр яарна би яарна сэтгэл үл даарна хөгжимд дулаацна ямар олон гэрэл надад тусаж байх нь энэ вэ шөнийн хот чи хэн бэ яагаад ийм их аз жаргал чамд байгаа юм бэ эй? Шөнийн хотоор би аялсаар yeah. Шөнийн хотоор би аялсаар. Da, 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 da. Аяллыг дуусгажээ. Бүдэг бадаг болсон зүйлийг санахыг бодоход би шөнийн хотын гэрэл нүдэд л мансуурчээ. Тавтай сайхан амраарай шөнийн хотоор. Чамаас олоогүй зүйлүүдийг hey би өдрийн хотоор. Тавтай нойрсоорой сайхан амраарай шөнийн хотоор. Чамаас олоогүй зүйлүүдийг hey би өдрийн хотоор, yeah. За, ингээд харж байгаачлан тэр бээр хумсаа будаж байгаагаа харуулж байна. А биш ээ, тэрээр уурлаж байгаагаа харуулж байна. Яагаад гэвэл тэр илүү гаргаад будчихсан юм шиг байна. За, харин одоо илүү гарсан будгаа будах гэж байна. Биш, будгаа засах гэж байна. Хумсаа илүү гаргахгүй будах маш хэцүү. Мөн засах хэцүү. Үүнийг түүний нүүрнээс харж болж байна. Яараа муухай л хийжлээ дээ гэж ах шиг байна. Иймэрхүү юм боллоо гээд харуулж байна. За, баруун гараа зүүн гараараа будах бол энэ дэлхийн хамгийн хэцүү зүйл. Солгой гараараа бичдэг хүмүүст л амархан байх. Будаж байхдаа юм сервис цайр гаргах юм бол арай гоё будаж байгаа юм шиг санагдана. Будчаад хумс руу гараад нэг гутарна. Дараа нь ингээд үсээ янзлана. За, тэр ч яах вэ гэж бичлэг хийж эхэлнэ. Биш, хумсаа будаж эхэлнэ. За, үл бүтэх байдлаар будчихлаа, арилгая гэж байна. А биш, илүү гарсан будгийг арилгаж байна. Алей харъя да. Ээ хүүрээ. Арай гэж будсан хумсны будгаа хөдөлгөөн хийчлээ. Санаандгүй арилгаа хийчлээ гээд аймаар уурлаж байна. Энэ бол хамгийн стресс дагуулсан үйлдэл билээ. Засах гэж оролдсон ч гэлээ. За, ер нь шал тэнэг юм бэлий гээд бүгдийг арилгачихлаа. Стресстэй ядаж байхад чинь хэн уур хүргээд байна гэдээ арагшаар тэрүүл хийж гин. За, ер нь боллоо гэж бичлэгээ больчихлоо. Тийм ээ, би сэрэнгүүтэй тоглож байна. 2 өдрийн өмнөөс хойш миний сурах гэж оролдож байгаа дуунууд. Эхнийх нь. За, хоёр дахь нь болохоор. За, гурав дахь нь. Тэгээ бид нар амын өсгөл зайсан гэж хотыг гарч ирж бурхандаа мөргөдөг байгаа. Бид нар цэвэр цусны монголчууд, та нар юу яриад байгаа юм? I can run faster with no wind resistance. I'll fly under no conditions. I can run faster with no wind resistance. I'll fly under no conditions. Meet you. Meet you on the right side. On the monastery. On the monastery, on the right side. Хичээл үгэлээ. Мэдэхгүй. Yes. Okay. Мүүланда meet you.